Бурханд хуурсан амьтан. 70,000 жилийн өмнө Homo sapiens Африкийн нэгэн хязгаард зөвхөн өөрийнхөө хувийн ажил хэрэгэл бодсон. Ямар ч аж холбогдолгүй мөрөөрөө амьтан байв. Дараагийн 1,000 жилд нь түүнийг бүхэл бүтэн гаригийн эзэн болгож, эко тогтолцоог бүхэлдэн сөрүүлэх их хувьсгал эхэлсэн юм. Өнөөдөр тэр бурханд хүрэхин даваан дээр мөнхийн залуу оршихоос гадна бүтээх сөнөөх гих мэт бурхны чадварыг олж авахар зогсож байна. Харамсалтай нь дэлхий дээрээс бенсүүдийн тогтоосон дэглэм өнөөг хүртэл бахархах зүйл том багыг бий болгожээ. Бид орчноо хөвөргөж, хүн сүйлдвэрлэлтийг нэмэгдүүлэн хот зөвлөлийг барьж, эзэнт гүрнүүдийг байгуулж, маш өргөн хүрээтэй худалдааны сүлжээг бүтээлээ. Гэхдээ бид дэлхий дээрх зовлон гамшигыг багасгасан билүү. Дахин нэг удаа сануулах нь зөв байх. Хүний хүч чадал маш ихээр нэмэгдсэн ч Homo sapiens-ийн аз жаргал нэмэгдээгүй. Тэр өөрийгөө ч бусад амьтныг ч асар их зовлон тунгасан. Сүүлийн хэдэн 10 жилд л эцэст нь нэгэн хүний нөхцөл байдалд бодит зарим дэвшил гарч үлсэглэн тахал дайнайлтай нэг хоргогдуулж чадсан. Гэсэн хэдий ч бусад амьтдын нөхцөл байдал өрд өмнө нь байгаагүй хурдцтайгаар дордсны дээр хүндрэлтний амьдралд гарсан сайжралт ололт амжилт нэг талаас тун шинэлэх нөгөө талаасаа бүрэн итгэлтэй болоход хараахан эрт байна. Түүнчлэн хүндрэлтэн ер бүсийн гайхамшигтай ололт ээлтүүлдэг хэл байгаа ч бид тавьсан зорилгод он эргэлзэж өрд өмнөхөөсөө ч илүү сэтгэл дундуур байх болжээ. Бид ухамл завтай байстан талбаа донгоцтой болж улмаар ууран хөлгөрт усан онгоц сансрын хөлөг бүтээ хүртлээ ахиж төвсөн ч хөндрөлөктөн хайшаа явж байгааг хэлж чадах хүн алга. Бид өрд өмнөхтэйгөө зөвлөхийн аргагүй хүч чадалтай болсон ч энэ хүч чадал эрх мэдлийн юунд ашиглах нь мэдэхгүй байна. Үүнээс дор нэг зүйл гэвэл хүмүүс одоо ер бусын хариуцлагагүй болж физикийн хуулиас өөр ямар ч хууль зарахтаа болж өөрөө өөрийгөө бүтээсэн жижиг бурхтын хуваар бид хэний ч хүн хариуцлагагүй юм болсон байна. Эмээс бид бусад амьтан болон хүрээлэнмүү байгалаа байнга сүйтгэж ердөө өөрсдийн тав тух зугаа цэнгэлэн хичээх болсон ч одоо хэр сэтгэл ханаагүй хэвээр юу хүсэж байгааг нь мэддэггүй, сэтгэл нь хандаггүй, хариуцлага хүлээдэггүй бурхтаас илүү аюултай зүйл гэж юу байхсан бэлээ?